Ердөө ганц өнөд сонсоод үзээрэй. Red Park буюу Хархны дэв ажийн 1978 онд Брюс Александр гих сэтгэл судлаач харт амхын дондлын тухай туршилт хийдэг ба энэ туршилтанд нэг архыг төмөр торонд хийж, уг торонд харт амхтай болон ингийн ус хийж, аль усыг уухыг нь туршдаг. Мэдээж харах тэний бодож буйгаар харт амхтай усыг уусаар өгдөг. Энэ туршилтанд алдаа байгааг Брюс Александр анзаардаг ба хүнийг ч гэсэн төмөр торонд хийгээд донтолгочтой ус өгвөл тэр усыг уусаар өгөх нь мэдээж. Тиймд Red Park буюу Хархны дэв ажинг байгуулдаг ба төмөр торноос 200 дахин том хархны цэцэрлэг төрөлөнг байгуулж, уг торонд 20 тарах хоол тоглоом гихмэт байсан ба өмнөхтэй адил торонд харт амхтай болон ингийн ус хийхэд гайхмаар нь хархнууд ингийн ус уусан байдаг. Мэдээж хортой усыг уусан хархнууд байсан ч хэтрүүлэлгүй тааруулж уусан байдаг. Энэ туршилт донтол төдийгүй амьдралд амьдрах орчин хэрхэн нөлөөлдгийг харуулдаг. Харин бидний амьдрах орчин ямар байгаа билээ?